За, бүгд нь энэ өдрийн мэндийг хүргье. Viable Global Шинва группд маань манай багаас шинэхэн Emerald гарсан байгаа. За, тэгээ маш богино хугацаанд Emerald болж чадсан дуу ягчтай. Одоо эмгийнхээ тэмдэг тэмдгийг баг хамт олноороо гардуулаад мөн дээрээс нь баяр цэцэг мэдлэгийг дэмжүүлье. Хоромцтой. Ерөнхийдөө болохоор та хэд маань ингээ харах юм бол Шинва групп гэдэг яг манай үүсгэн байгуулагчдын хамгийн анхдагч одоо Шинва группийн маань лого байгаа. Энэхүү лого нь болохоор Emerald, за тэгээ Diamond, гэрийн Diamond хүртэл яг юм металлаараа явдаг бол Blue Diamond-аас эхлээд Gold болдог байгаа. За, тэгээ Crown болох юм бол 99 сорьст алт болж ирдэг. Тэгээ Blue Diamond-аас эхлээд алтан гинжтэй хамт дагалдаж ирдэг. А эрэгтэй хүн болохоор алтан бөгж дагалж ирдэг. Тэргээрээ даваа талтай шүү. За, гоё. За, тэгээд Emerald болсонд нь баяр хүргье. Баярлалаа. Дараагийн цол нь ойрхон байгаа шүү. Баярлалаа. Баяр хүргэе. За. За, тэгээд мөн дээрээс нь Emerald маань болохоор хоёр директортэйгээ ирсэн байгаа. За, тэгээ хоёр директортэй баяр хүргээд бас цэцэг мэдлэгийг өгч. Тэгээд тэдлээ шинэхэн Emerald-ийнхаа сэтгэлийг сонсъё. Мөн дээрээс нь манай Селогоос охны бүтээгдэхүүн өөрт нь ямар үр дүн гаргасан, ямар сэтгэл төрүүлснийг хамтаа сонсцгоё. За, маш их баяртай байна. Тэгээд би анх селбаг ер нь л айгүй санамсаргүй байдлаа. Гэхдээ өмнө нь бол зүгээр хараал байгаад байдаг гэсэн, яг ингээд нөгөө зориод ирэх завгүй байгаад гэсэн. Тэгээд манай оюуна маань ирээд шууд эхний юугаар тестер хийж өгөөд. Тэгээд нэг талын маань бүр далитлан татаж өгөөд. Тэгэл ерөөсө тэр дараа шууд худалдаа авалтаа хийсэн. Тэгээ угаасаа нөгөө нэг эмэгтэй хүн бол гоо сайхандаа бол нөгөө нэг харамгүй зарцуулах ёстой гэдэг үүднээсээ тэгээд би худалдаж аваад одоо сар гараа хэрглэж байгаа. Тэгээд ер нь нөгөө нэг ямарваа нэгэн тарилга ер нь бол хийлэгдэг байсан. Тэгээ одоо өөр хийлэхгүйгээр зөвхөн уудлээсээ шүршээл уудлээсэндээ найдаад итгэл бүр төрцөн. Тэгэл одоо уудлээс дуусах гээд ирвэл баг ингэ чичрэг маягтай бошоохон уудлээсээ авъя гээл. Тэгээ тиймэрхүү л байгаа. Тэгээд амар богинохон хугацаанд бас баг хамт олноороо энэ цолонд хүрлээ би. Тэгээд энэ бүр амар хурдан болчлоо. Би бүр тэгээд бас дэмжиж ингээд яасан дархныхаа найзууддаа маш их баярлаа. Спонсоруудаа баярлаа. Үнэхээр сайхан бүр ингээд цэцэг аваад эмэгтэй хүн угаасаа цэцэг аваад бүр маш гоё кайп авдаг штэ. Тэгээд бол энерги сэргээд бүр ингээд дагаад одоо ингээд бүр ингээд шар ус босоод нэг сонин ингээд болчлоо. Тэгээд маш их баярлаа. Ингээд багаараа ажиллана гэдгийг яг гайхалтайгаар харуулж байгаа та нартай баярлалаа л гэж хэлье да. За, ер нь тэгээд одоо манай Селогоо сайхны бүтээгдэхүүн бүр Шинва группийн гишүүднийх нь хамгийн анхных нь бизнесийн гараа нь Emerald цолноос эхэлдэг байгаа. За, тэгээд Emerald цолд яаж богино хугацаанд төрсэн амжилтынхаа түүхнээс. Миний амжилтын төгөл ерөөсөө баг хамт олонны ажиллагаа байсан. Тэгээд маш их тууштайгаар ерөөсөө цаг нааргүй хичээ зүтгэсэн. Аа, тэгээд ер нь бол багаар ажиллана гэдгийг л маш сайн харуулсан. Ер нь баг гэдэг ер нь бол ямар чухал вэ? Аа, дэмждэг ямар байх ёстой вэ? Аа, тухайн хүн өөрөө яаж ажиллах вэ гэдэл ер нь бол бүхэл зүйлийг бас ингээд суралцангаа бүр нь хийчлээ. За, баяр хүргэе.